За, тэгэхээр би бас шинээр томилогдож байгаа Ундрам гишүүндээ, Батцэцэг гишүүндээ бас баяр хүргэж амжилт хүсмээр байна. За, ялангуяа Батцэцэг сайддаа бас баяр хүргье. Өнгөрсөн 4 жил олон улсын байдал бас ээдрээтэй нөхцөл байдал амаргүй үед бас энэ салбарыг нэр хүндтэй удирдаад явсан. Ингээ Монгол улсын нэр хүндийг өндөрт өргөхөд бас таны оруулсан хувь нэмэр их чухал байсан. Хамгийн гол нь энэ үед энэ бүх одоо тунгийг нь бол яг сайхан тааруулж ирсэн. Тэгэхээр би бол танд бас цаашдынх нь ажилд улам их амжилт хүсье. За, би Батбаатар сайдад бас дэмжиж байна, амжилт хүсэж байна. Ингээд нэг хэд хэдэн зүйлийг бас хэлье гэж бодож байна. За, бидний үед бол хэдийгээр цөөхөн сар одоо ажилласан ч гэсэн бид олон чухал реформын суурьуудыг тавьсан байгаа. За, ялангуяа та бол энэ төр хувийн хэвшлийн түншлэлийг хөгжүүлэхэд онцгой анхаарч ажилламаар юм билээ. Яагаад гэхээр бид төрийн зарим чиг үүргийг төрийн бусаар хувийн хэвшлээр гүйцэтгүүлнэ гээд нэг сайхан олон жил яриад байгаа боловч, за би бол сая ингээл зоригтой шилжүүлье гээл яг ширээний ард суугаад бид хэлэлцээ хийгээл ингээл ажиллах гэхээр маш олон хууль дүрэм журамд энийг хязгаарлагдсан байдаг. Ерөөсөө Монгол улсын төр нэг хувийн хэвшилдээ төрийн бус байгууллагадаа нэг мөнгө өгчнө гэхээс бүр байж яддаг. Тэгэхээр энийг бол бид нар өөрчилмөр юм билээ. Ялангуяа байгаль орчны салбар бол дангаараа энэ бүх ачааг бол үүрч дийлэхгүй, зөвхөн хувийн хэвшил төрийн бус байгууллагатайгаа хамтарч одоо энэ ачааг үүрч ард нь гарах юм билээ. Тийм учраас энийг бол таныг одоо бас та манай бас ардчилсан намд байсан энэ суурь бол байгаа учраас энэ хувийн хэвшлийг сайн дэмжээрэй гэж одоо хүсэж байна. За, хоёр дахь асуудал бол энэ дараа жил болох КОП-ын одоо хурал байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын цөлжилттэй тэмцэх 17 дугаар бага хурал. За, тэгэхээр сая бас Нарантуяа Нараа гишүүн хэллээ штэ. Иргэний зориг ногоон нам одоо сайн дүн авах уу, муу дүн авах уу гэдгийг бид нар бас дүнгээ тавиулна гэж. Тэгэхээр энэ цөлжилтийн хурлыг хэрхэн зохион байгуулснаар бид нар зөвхөн нэг яам биш, нэг нам биш, ерөөсөө улсаараа дүнгээ тавиулна. Тийм учраас энэ дээр Монгол Улсын ерөнхий сайд бас та энэ талаар бас хариулт өгөөрэй. Ер нь энэ хурлаа бид яаж амжилттай хийе гэж бодож байна. Сая Сауди Арабт болсон хуралд нийт 20 мянган хүн оролцоод 147 орны одоо бүх байгаль орчны сайд нар, дэд сайд нар, за зарим орны ерөнхий сайдууд ирж байгаа. Тэгэхээр энэ бол бидний нөгөө ярьж заншсанаар АСЕМ-ийн хурал шиг одоо 4 5 дахин ийм одоо том хурал байгаа. Тэгэхээр энд одоо бид нар онцгой анхаарч ажиллах ёстой байна. За, бас нэг чухал ажил бол одоо энэ салбарын 12 хуулийг одоо өргөн бариад хэлэлцүүлэхэд бол бэлдсэн байгаа. Тэгэхээр дарга би нэг минутаа нэмээ авчээ. Амраа дарга. За, Одонтуяа гишүүнд нэг минут өгье. За, тэгэхээр энэ 12 хуулийг бэлдсэн байгаа. Одоо энийг Батбаатар сайд яаралтай өргөн бариад улсын их хуралд бас гишүүдтэйгээ хамтраад энийг батлуулах юм бол бас энэ салбарын хувьд том алхам болно. За, энэ бол тал нь бол шинэчилсэн найруулгын төсөл байгаа. За, ялангуяа чухал хууль гэвэл хөрс хамгаалах хууль, цөлжилттэй тэмцэх хууль, усны тухай хууль, ойн тухай хууль, хог хаягдлын тухай хууль, тусгай хамгаалалтай газар нутгийн хууль гээд хамгийн чухал одоо 12 хууль бол байгаа. За, бас нэг чухал зүйл бол энэ салбарын гадаад харилцаанд бол бас онцгой та анхаарч ажиллаасай гэж хүсэж байна. Энэ салбарт бол ерөөсөө байгаль орчны салбарын дипломаси гэдэг бол өөрөө маш чухал ийм том салбар болчихсон. Асар их одоо олон сая, олон тэрбум долларууд бол энэ байгаль орчны салбарт эргэлдэж байдаг. Тэгэхээр эдийн засгийн салбарт бид нар хөрөнгө оруулалт татах гэхээр ашигтай мó ашиггүй мó гэдэг. Гэтэл энэ салбарт бол асар их бол. За, үг хэллээ. За, ерөнхий сайд хариулт өгье. Нэр дэвшигч томилогдох этгээдүүд танхимд орж ирье. За, Салдангийн Одонтуяа гишүүн бол энэ юуны КОП-ын асуудлыг хамгийн сайн мэдж байгаа хүн, ямар зовлон бэрхшээл байгааг өөрөө бол одоо яана одоо баларлаа л гэж явж ирсэн. Тийм учраас надаас асуултыг өөрөө мэдж байгаа хүн, харин ч энэ Батбаатар сайдыг сайн дэмжиж зөвлөж хамтарч ажиллахыг танаас хүсэж байна. Яг үнэ дээр дараа жил болох гэж байгаа КОП-ын хурлын ажил 100 задгай байна. Хаана болох нь ч одоо бараг харанхуй хэвээрээ төсөв мөнгө хөрөнгө оруулалт зохицуулалт нь. Бусад улсууд чинь 2 жилийн өмнө бараг юмаа хийчээд шийдчээд одоо тэр хурлаа зарладаг байхад одоо энэ асуудал бол үнэхээр хоолгод хутга тулгасан асуудал байгаа. Энэ дээр одоо green diplomacy гэж таны хэлж байгаа тэр дипломат арга хэрэгсэл, ур чадвар, олон улсын хамтын ажиллагааг энэ цөлжилттэй тэмцэх Монгол улсын болон дэлхийн нийтийн чухал зорилтын талаар энэ дээд хэмжээний уулзалтыг өндөр түвшинд зохион байгуулах хариуцлагыг одоо манай Батбаатар дарга, Батбаатар гишүүн, Батын Батбаатар гишүүн бас хариуцаж ажиллах үүрэг хүлээнэ. Тэгэхдээ Одонтуяа гишүүн бусад салбарын сайд нартай нягт хамтран ажиллаж ээж улс төрийн маш өндөр дэмжлэгтэй байж энэ ажил энэ ард гарна. Энэ бол намын ажил биш. Энэ бол улсын ажил шүү. Монгол улсын эрх ашиг, нэр хүнд, нүүр царай дэлхийн нийтийн өмнө тавьж байгаа асуудал. Ийм учраас одоо манай Одонтуяа гишүүнтэйгээ нягт хамтарч ажиллах хэрэгтэй. Одонтуяа гишүүн ч гэсэн сайн дэмжиж ажиллаарай гэж танаас хүсэж байна.